Төрийн Япон олон улсын хамтын ажиллагааны банкны төлөх хуваарьтай уялдуулан 2021-оос 2025 онд багтаан төлөвлөлт харах хэмжээ авахыг засгийн газар даалгасан гэдэг дурдсан байна. Тэгэхээр энэ 20 оноос хойш бодогдсон хүү алдан зээлийн үлдэгдэл энэ төлбөрийг энийг одоо зөвшөөрөхгүй байгаа юм. 2020 оны 1 сарын энэ миний урьдчилан тооцоолж хийсэн байгаа юм. Японы талтай одоо банктай хэлцээр хийсэн тохирсон ийм зүйл байх уу? Энэ цаашаа уялдаа тогтоолын танилцуулгад тогтоол баталснаар манай улсын нийгмийн дэсэд сөрөг үр дагавар гарахгүйгээ заасан байна. Тэгэхээр энэ тохиролцооныхаа асуудлыг хийхгүй бол нэгэд энэ 43.7 тэрбум төгрөг чинь бол нөгөө татвар төлөгчд төсвийн ачаалл болж үүсэх. За цаашлаад гурав дахь асуулт болоход бол энэ тогтоолын танилцуулганд хүү алдан төлөгдөөг үлдсэн төлбөрийн 43.7 тэрбум төгрөгийг Улаанбаатар төмөр зам хов нийгэмлэгийн нийгэмлэгээр төлөөлөх сандыг Оросын талд дэвшүүлсэн гэдэг. Тэгээд санхүүгийн арга хэрэгслүүд ашиглаад одоо бонд зээлж байдаг юм уу? Тэгээд энэ компани төлөх ямар нөхцөл болцоо байхгүй дэнийг оруулж ирээд байгаа юм байна гэж ингэж ойлгогдоод байна да. За тэгээд дараагийн нэг асуух юм бол энэ юутай холбоотой? Тогтоолд бас нийгэм энэ Улаанбаатар төмөр зам нийгэм хов нийгэмсэн нийлүүлсэн нийгэмлэгийн дөрвийн санг энэ 83.7 тэрбум төгрөгөөр өсөх. За энэ адилхан хэмжээгээр Оросын талаас хөрөнгө оруулалтыг оруулахар энийг багцаагаар тооцхом 30 сая долларын одоо нэмэлт санхүүжилт хөрөнгө оруулалт орж ирэхээр энэ хөрөнгө ер нь одоо юун зарцуулахар ингэ төлөвлөж байгаа юм бэ гэж. За цааш нь асуух зүйл бол төрийн сандаг очир гишүүн асуугаад өргсөн энэ Момпи энэ төслүүдийн хүрээнд ялангуяа төрийн өмчит компаниуд энэ Японы одоо нэлээд хямлтай гэрээ хатуу байдаг учраас бас үрд үнтэй төрийн танилцуулгад дурдж байгаа төмөр зам авч хэрэгжүүлсэн зээл бол үрд үн өгсөн гэдэгтэй адилхан тодорхой үрд үн өгсөн баг. Тэгээ энэ зээлүүдийнхээ асуудлыг яах юм бэ гэж. Цаашлах юм бол энэ үнийн чөлөөлттэй холбоотой асуудал. Ерөөсөө одоо манайхан чинь өргөө хэрэглэн бараа бүтээгдэхүүн үн нэмэгдээд байдаг. А гэтэл энийг хазаарлах чадахгүй мөртлөө дотоодынхоо өрсөлдөхийн мэдлийн ямиг л одоо дараад ба шүү дээ. Төмөр замын тариф шийдэг юм уу, эсвэл орчин хүчний тариф шийдэг юм уу, цаашлах юм бол хөдөө аж ахуй, тэр тусмаа одоо мал аж ахуй, малчтын бүтээсэн бараа бүтээгдэхүүний үнийг л дараад байдаг. Одоо ил тод засгийн газар хөдөө аж ахуй сай зарлаад байгаа юм. Ерөөсөө малын махны үнийг 5,000 төгрөгнөөс дээш гаргахгүй ийм боломж бий байна гэд. Гэхдээ ингээд одоо энэ хөдөөгийн 200 мянган өрөгч нь яах юм бэ? Өрх болгон үйлдвэрлэгчийн мах үйлдвэрлж байгаа, сүү үйлдвэрлж байгаа. Гэхдээ та сүүг хар да. Зүгээр крантны хутгийн ус шүүгээ савлаад зарж байгаа 500 грамм ус 1000 грамм төгрөг шүү дээ. Гэхдээ нэг ийм юмнуудыг одоо нэг анхаарахгүй болохгүй юм. Сангийн сайд энэ дээр нэг хариулт өгөх болов уу гэж. За хамгийн зүйл цаг нь болохоо болж байна. Энэ төрмө менежер гээд одоо олон жил яриад ингээд бидний ой хуванд бол бүр хатагдсан байна шүү дээ. Гэтэл тийм биш байна. Эрдэнэ төлбөрийг хар. Монгол сүтмэт нэгдэл 18 тэрбум төгрөгийн өртөө байсан 34 тэрбум төгрөгийн ашигтай. Одоо энэ 3 дугаар үлрэлийн байдлаар 70 гарцсан тэрбум төгрөгийн датварын дараах цэвэр ашиг нь ингээд явж шít. Тэгээ одоо би юу хэлэх гэж байна вэ гэхээр зэрэг Борон дрын уулд Монгол сүтмэтийн үйлдвэрийн талбай дээр 100 гаруй мянган тонн бүтээгдэхүүн одоо ачигдж чадахгүй ингээд хэвтэж байна. Гэхдээ ийм одоо арчаагүй байж болмооргүй санагдаад байна. Төмөр За сангийн сайт чухлаа. Дараа нь алтар сайт хэлтэж байгаа. За Батэрдэн гүшний асуултанд хариулъя. Тэр Японы олон улсын хамтын ажиллагааны банкнд төлөх энэ хуваар маань ер нь хуварийнхаа дагуу Монгол улс төлөөд явж байгаа юм. Өөрөөр хэл дамжуулан зээлдүүлэх гэрээнийхээ дагуу Монголын засгийн газар Японд Улаанбаатар төмөр зам хувь нээсэн нийгэмлэгийн өмнөөс төлөөд явж байгаа. А төлбөрөө дотооддоо тус одоо хувь нээсэн нийгэмлэгээс Монголын төр хураагаад ингээ аваа явж байгаа. За тэгэхээр тэр алдан гэж байгаа зүйл маань бол засгийн газар Улаанбаатар төмөр зам хувь нээсэн нийгэмлэг хоёрын хоорондын төлбөр тооцоо юм аа. Тэрээс Японы талдаа гадна талдаа бол бид ямар нэг төлбөрийн зөрчил байхгүй ингээ явж байгаа. За ингээд энэ одоо торгуул нэмэгдүүлсэн төлбөр, үндсэн төлбөр үлдэгдэл 47.3 тэрбумыг
25 он хүртэл гадна талд төлөх төлбөрийн хуваарьтаа уялдуулад тус хувийн нийгэмлэгээс авна гэдгийг техникийн төвшөнд хэлцээр хийж энийг бол тохирцсон байгаа. Ганцхан одоо их хурлаас засгийн газраас гарах энэ шийдвэрүүдийг л хүлээгээд байгаа юм. Тэр шийдвэр одоо их хурлаас батлагдаад гармагц яг хэлцээр эцсийн шатанд бичигдээд хоёр талаас зурагдаад ингээд явах байгаа юм аа. За тийм учраас одоо төсөвдөр бол ямар нэг нэмэлт дарамт ирэхгүй, харин ч ирээдүйд одоо Улаанбаатар төмөр зам хувийн үйлчилсэн нийгэмд Монголын төрөөс 50% эзэмшлийн дагуу одоо дөрмийн санд мөнгө төлөх тэр одоо санхүүгийн даалгавраас хариуцлагаас харин ч өнөөдөр ингээд авлагаараа дөрмийн санд нь хийчихэж байгаа учраас одоо нэг сумаар хоёр туулаа бодож байна гэж би хэлээд байгаа юм аа. За тэр үн чөлөөлөх асуудал бол одоо сая Батэрдэнэ гишүүний тухайлан хэлсэн махмахан бүтээгдэхүүн болон бусад үдээжхэн гаралтай бүтээгдэхүүнүүдийн хувьд, за ялангуяа махны хувьд бол Монголын хүн амын тал нь одоо амьдрдаг юм уу нийслэлт байгаа энэ их хэрэглэгчдийн махны одоо хит хөөрөгдсөн үнийг л одоо зохицуулахар төр оролцдог. А тэрнээс үүшүүлэн зах зээл дээрх энэ үн тарифын асуудал бол харьцангуй чөлөөтэй шүү дээ. Одоо орон нутгад бол энэ махны үн бусад бүтээгдэхүүний үн бол чөлөөтэй байгаа. Гол нь энэ одоо Монголын хүн амын тал нь амьдарч байгаа энэ бол Улаанбаатар хотод л одоо хит хөөрөгдлийг одоо эдийн засгийн хувьд хамгаалж ийм зохицуултыг одоо төрөөс хийдэг ийм л зүйл байна. За бусад үн чөлөөлөх тариф суур одоо энэ дэд үтсийн үн чөлөөлөх тарифчлуулах индексацчлуулах асуудлыг бол засгийн газар бодлогоо бол тодорхой танилцуулсан. За ойрын жилүүдэд шат дараатаагаар одоо чөлөөлж явнаа. За гэхдээ энийг чөлөөлснөр бас бид огцон эдийн засаг дээр том дарамт авч болохгүй энийг ухаалгаар за мөн одоо орлого бүтээгдэхүүн экспорт. За одоо